сайн байцгаана уу? Эрхэм хүндэт багш сургууль мөжөлдөгчдөө сайн байцгаана уу? Бидний урилгыг хүндэтгэн хүлээж авч хүрэлцэн ирсэн эрхэм зочдоо. Юуны өмнө эзэмсэн мэргэжилтэд үнэнчээр зүтгэж, дарамтын боловсролын чанарыг тодорхойлж, бүхэл цаг үед хүний хөгжил, шар нарынхаа сайн сайхны төлөө гэсэн нэгэн зорилгын дор нэгдэж, нийгмийн баялагийг бүтээж буй нийт багш нартаа аймгийн боловсрол соёл урлагийн газрын хамт олонны өмнөөс, нийт хүүхэд багчуудынхаа өмнөөс сайн сайхны хүсэн ирж буй шинэ хичээлийн жилийн мэндийг өргөн төвшүүлье. Бид хичээлийн шинэ жилийн босгон дээр та бүхэнтэйгээ уулзаж, салбарынхаа бодлого төлөвлөлт тулгамдж буй асуудал, түүнийг хэрхэн яаж шийдвэрлэх үйл ажиллагааны зарчим, хийхээр төлөвлөж буй ажлынхаа чиглэл хүрээ, зорилго зорилт, өвөлжлөлийн бэлтгэлээ хэрхэн хангах, цаг үеийн тулгамдсан асуудлуудаач дотооддоо хэлэлцэн санал бодлоо харилцан солилцохоор энэ жилийн багш нарын баг хурлаа зохион байгуулж байна. Боловсрол бол нийгмийн хөгжлийн хөдөлгөгч хүч билээ. Төрөнд аймгийн засаг даргын хэлснээр боловсрол бол нийгмийн тэргүүлэх стратегийн чухал салбар юм аа. Иймд орон нутгийн боловсролын салбарын хөгжих, урагшлах чигийг тодорхойлогчд энэ танхимд хуран цуглараад байна. Нийгмийн хөгжил хүний хөгжлөөс, хүний хөгжил хүүхдийн хөгжил төлөвшлөөс гэж эрдэм судлаачид, эрхэм багш нар та бүхэн маань ярьдаг, бичдэгээ. Тэгвэл хөгжлийн үндэс болсон ирээдүйн хойч үе болох хүүхэд багчуудын хөгжил төлөвшөл нь багшийн хөгжилтэй шууд хамааралтай гэдэгтээ та бүхэн санал нэгтэй байгаа байха. Шавын эрдэм багшаас гэж ардын өгч байдаг. Иймээс бид өнөөдөр багшийн хөгжлийг чухалчилж, багшийн ёс зүй, харилцаа хандлага, багшийн нийгмийн асуудал, багшийн хөдөлмөр зохион байгуулалтын асуудалд нухацтай хандан аливаа өөрчлөлт, шин чиг хандлагыг багш бид өөрсдөөсөө эхлэхийг хамтдаа хэлэлцэн идэвхтэй хамтран ажиллах учиртай гэж бид дүгнэж байна. Өнгөрсөн өдрүүдэд зохион байгуулагдсан нийгмийн үйлчлэгээ багш танд өдөрлөг, багшийн ёс зүй, 1-р ангийн бэлтгэл хөтөлбөрийн сургалт, бүрэн дунд боловсролын хөтөлбөр арга зүйн сургалт, сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр арга зүйн сургалтуудад сургалтууд маань ч гэсэн энэхүү зорилго чиглэлтэй уялдан зохион байгуулагдлаа. Эрхэм хүндэт багш сургууль хүмүүжүүлэгчдээ, та бүхэндээ 2016-17 оны хичээлийн жилийн тайлангаас товчлон танилцуулъя. 2016-17 оны хичээлийн жилийг аймгийн засаг даргын А104 тоот захирамжаар хүүхдийн хөгжил хүмүүжил хүн бүрийн оролцоог нэмэгдүүлэх жил болгон зарлаж, сургууль цэцэрлэг бүр эцэг эх багш хүүхдийн оролцоотой олон талтай ажлуудыг санаачлан зохион байгуулж ирсэн. 2016-17 оны хичээлийн жилд Дорногт аймгийн 32 цэцэрлэгт 6355 хүүхэд хамрагдаж, хамран сургалт 83%-тай, ерөнхий боловсролын 26 сургуульд 14328 суралцагч суралцсан бөгөөд боловсролын хамран сургалтын цэвэржин 99%, суурь боловсролын цэвэржин 99.4%, 6 настай хүүхдийн хамран сургалт 99.6% буюу улсын дунджаас дээгүүр байна. 1-р ангид 1692 хүүхэд илсний 51.1% эрэгтэй сурагч, 48.9% эмэгтэй сурагч эзэлж байгаа нь байгаа бол суурь боловсролд 4438 хүүхэд суралцсны 49.7% нь эмэгтэй, 50.3% нь эрэгтэй сурагч байна. Энэ нь ерөнхий боловсролын сургуулийн бага суурь боловсролын төвшөнд суралцагчдын хүйсийн тэнцвэртэй байдал хадгалагдж байна гэж харагдж байна. Багш удирдах ажлыг чадваржуулах сургалтыг бид үе шаттай зохион байгуулж, орон нутгийн үндсэн сургалтаар ерөнхий боловсролын сургуульд 2, 3, 4 дахь жилдээ ажиллаж байгаа 69 багшийг 1, 5, 10 дахь жилийн үндсэн сургалтад сургууль цэцэрлэгийн 194 багшийг тус тус хамруулв. Өнгөрсөн хичээлийн жилд суурь бүрэн дунд боловсролын судлагт хооны төвшин тогтоох шалгалтыг онлайн хэлбэрээр зохион байгуулж, төлхүүрийг кодчлан нэгдсэн дүн гаргасан цаг хугацаа цаас хэмнэлсэн ажил болсноор онцлог бөгөөд бага суурь бүрэн дунд боловсролын стандарт хангалт өмнөх жилээс 1-5% өсөлттэй гарч байна. Багш нарын ажлын ачааллыг хөнгөвчлөх, сургуулийн чанарт илүү анхаарах зорилгоор 2017 онд аймгийн засаг даргын дэмжлэгтэйгээр тест шалгах 2 машиныг
боловсрол соёл урлагийн газар хүлээн авч эсэлтийн ерөнхий шалгалтын эрчимжүүлсэн сургалтын 165 сурагчаас шалгалтын хариултын хуудсыг уншуулж дүн гаргахад ердөө 5 минут зарцуулж байна. Цаашид энэхүү судлагтун бүрээр сургууль бүр сурагчдынхаа чадварыг тогтоож чиглэл тус бүрээрээ төвшин тогтоох шалгалтыг орон нутгаар төрөлжүүлэн авах бололцоо бүрэн бүрдлээ. 2016-17 оны хичээлийн жил сургуулийн өмгөх боловсролын болон ерөнхий боловсролын сургуулиудад 95 төрлийн секц дугуулан хичээлж нийтдээ 10,000 гаруй хүүхдийн авьяасыг хөгжүүлсэн байна. Аймгийн ерөнхий боловсролын 26 сургуульд 321 хөгжлийн бэрхшээлтэй суралцагч суралцжээ. Эдгээрээс харааны бэрхшээлтэй 132, сонсголын бэрхшээлтэй 40, хэл ярианы бэрхшээлтэй 34, оюуны бэрхшээлтэй 18, бие эрхтний сонголттой 33, хавсарсан бэрхшээлтэй 64 суралцагч байна. Сургууль бүрт суралцж байгаа эдгээр хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг цаашид боловсролт тэгш хамруулахын зэрэгцээ сургуулийн спорт урлаг соёл хүмүүжлийн бүхий л үйл ажиллагаанд тэдний хүсэл сонирхлыг дэмжин оролцуулах болно. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын аюулгүй байдлыг хангах замын хөдөлгөөний аюулгүй байдлын журам зөрчигдөхөөс урьдсан сэргийлэх эцэг эх та зохицуулагч арга хэмжээг зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээнд нийтдээ 3,718 эцэг эх зохицуулагчийг ажилтуулан сурагчдыг зам тээврийн остоос урьдсан сэргийлж хэрэг зөрчлийг даруй 10% бууруулсан байна. Аймгийн хүүхэд хамгаалах бодлогын хүрээнд 34 цэцэрлэгийн 29 нь буюу 85% нь камерчсан. 13 сургууль гадна талда, 16 сургууль дотор камерыг суйрлуулсан байна. Нийт 16 дотуур байрнаас Чулуун Хороот, Баяндуун сумын сургуулийн дотуур байр Номын сантай. 10 сумын дотуур байр хүүхэд чөлөө цагаа өнгөрүүлэх хүүхэд хөгжлийн танхимтай. Чулуун Хороот, Дашбалбар сумын сургуулийн дотуур байр Тогломын өрөөтэй. Чулуун Хороот, Хан уул, Баян уул, Баяндуун сумын дотуур байр камертай. Дашбалбар Хэрхэн сумын 8-р сургууль хүүхд төгслийн төвтө болсноороо хүүхдийн авиа сонирхлыг хөгжүүлэх, нийгмийн амьдралд оролцох оролцоог хангах, улмаар хүүхдийг аливаа эрсдлээс урьдсан сэргийлэх нөхцөл бүрэн бүрдэж байна гэж үзэж байна. Хүндэт багш сургууль хүмүүжүүлэгчтэй. Орон нутгийн боловсролын салбарын хүрээнд 2017-18 оны хичээлийн жилд аймгийн боловсрол соёл урлагийн салбараар боловсролын орчин хүний хөгжлийн төв байх гэсэн бодлогын зорилтыг дэвшүүлж дараах бодлого чиглэлийг баримтлан ажиллах болно. Нэгдэн доктортой хөгжлийн боловсролыг бэхжүүлэхийн төлөө санаачлагтай ажиллана. Боловсролын салбарын хөгжил өөрчлөлтийн ойрын болон хэтийн төлөв хөрөх төвшин бидэнд тодорхой байгаа. Энэ бол юуны өмнө Дорнт аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр. Дорнт аймгийн 2016-аас 25 оны хөгжлийн хэтийн зорилт, аймгийн 2026-аас 30 оны хөгжлийн төсөөлөл, Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 зэрэг хөтөлбөрийн зорилтууд мөн. Үүнийг та бид үр дүнгийн гэрээ, цэцэрлэгийн сургуулаа хөгжүүлэх хөтөлбөр төлөвлөгөөндөө тусган гол бодлого чиглэлээр болгон өнөөдөр хэрэгжүүлж байна. Дорнт аймгийн боловсрол соёл урлагийн салбар нь засгийн газрын болон орон нутгийн эдгээр бодлого хөтөлбөр зорилтод суурилсан салбарын бодлого төлөвлөлтөө улам сайжруулан чанаржуулж боловсролын шинжилгээс тогтвортой хөгжлийн боловсролыг бэхжүүлэхийн төлөө идэвхтэй ажиллах болно. Хоёрт нь багшийн хөгжлийг бид дэмжинэ. Улс орны ирээдүйн эзэдийг сургам хүмүүжүүлж бэ эрхэм үүргийг багш нар хүлээдэг билээ. Өөрөөр хэлбэл аймаг улс их орны хөгжлийн төлхүүр та бидний гарт байна. Ийм учраас багшийн хөгжлийг хангах нь орон нутгийн бодлогын төвд байх ёстой асуудал мөн. Техник технологийн дэвшилттэй холбоотой хүүхдийн хөгжил боловсролын хэрэгцээ шаардлага хурдцтай өөрчлөгдөж байгаагийн хэрээр багш бид мөн хурдан өөрчлөгдөх шаардлагатай болж байна. Сургалтын тав тухтай стандарт шаардлага хангасан орчин хэрэглэх түн чухал гэдэг нь ойлгомжтой. Өнөөдөр багшийн мэрэгжлийн ур чадвар арга туршлагыг хөгжүүлэх нь бүр ч илүү чухал болж байна. Багшид оруулах оюуны арга зүйн мэрэгжлийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхийн төлөө бид хичээл
багшийн хөгжлийг дэмжих орон нутгийн бие даасан хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллах болно. Улсын хурлаар өргөн баригдж байгаа багшийн хөгжлийн тухай хуулийн үзэл санаанд үндэслэн Дорногт аймгийн багшийн хөгжлийн хөтөлбөр боловсруулах ажлын хэсэг аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдан ажиллаж байгаа. Энэ өдрүүдэд уг хөтөлбөрт багш нарынхаа сандлыг авч өнөөдрийн баг хурлаараа хөтөлбөрийнхөө төслийг урьдчилан байдлаар танилцуулахад бид бэлэн болоод байна. Дорногт аймгийн үндэсний лаборатори хаан уул цогцлбор сургууль, 8-р сургууль, Хулаур сургуулиуд улсын хэмжээнд шилдэг менежменттэй топ сургуулиудын тоонд орсон байна. Эдгээр сургуулийн удирдлага, багш сургууль хүмүүжүүлэгчид, ажилтан албан хаагчдтай аймгийн боловсролын салбарын нэрийн өмнөөс нийт багш нартайгаа хамтдаа халуун талархал илэрхийлэхийг хүсэж байна. Дорногийн олон багш нар улсдаа мэрэгжлийн ур чадвараараа тэргүүлж байна. Тухайлбал Монгол хэл, хийм биолог, физик, гадаад хэлний багш нарынхаа сайн туршлагыг үндэсний хэмжээнд түгээн дэлгэрүүлэх, шин залуу багш нарт заан сургах үүрэг бидэнд оногдож байна. Сүүлийн 4 жил дараалан элстэй ерөнхий шалгалтын дүнгээр улсдаа манлайлсан үзүүлэлт нь бүхэлдээ Дорногийн 12 жилийн боловсролын чанарын үзүүлэлт гэж тодорхойлох боломжтой ч бид цаашдаа зөвхөн ерөнхий боловсролын сургуулийн 12-р анги төгсөгчдийн ЕРШ-ийн онооны чансаагаар өрсөлдөх бус ээлжит хичээлийн бэлтгэл судлагтгын тус бүрийн чанарын үзүүлэлтээрээ Монголын боловсролын түвшин байж Дорногийн боловсрол Дорногийн багш нар гэсэн нэгэн имиж бахархал амжилтын дарахлаг бий болгоцгоё. Боловсролын салбарын үр ашигтай чанартай үйлчлэгийг нэмэгдүүлнэ. Боловсролын салангат тогтолцооноос татгалзаж, ерөнхий боловсролын сургуулийн бүтц хэв шинжийг хуулинд нийцүүлэн, судалгаанд суурилан, эцэг эх багш суралцагчдын санал хүсэлтэд үндэслэн, нэг ялангуяа аймгийн төвийн томоохон сургуулиудыг цогцлбор, лаборатори сургуулийн хэв шинжтэй болгох бодлого баримтлан ажиллана. Өнгөрсөн хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн 6, 8-р сургуулийн нэгтгэн цогцлбор сургууль болгон хичээлүүлснээр багш суралцагчдын ажиллах суралцах нөхцөлийг сайжруулсан сургалтын амжилт чанар нь агсан төдийгүй 120 сая гаруй төгрөгийн төсвийн үр ашигтай хяналтыг хийсэн туршлага бидэнд байна. 2017-18 оны хичээлийн жилд бид Хэрхэн сумын 1-5-р сургуулийн багш сургуулийн зориулалттай шинэ байрлалыг шинээр барьж байгуулан мөн цогцлбор сургуулийн хэв шинжтэй үйлчлэгийг үзүүлэхийг зорж байна. 2018 оны төсвийн төлөвлөлтөндөө ч энэ асуудлыг тусгасан өргөн бариад байгаа. Ерөнхий боловсролын лаборатори болон цогцлбор сургуулийг орон нутгийн боловсролын судалгаа арга зүйн төв болгох багш нарыг судлаач багш, сургагч багш, багшийн багш болох хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд онцгой анхаарал ажиллах болно. Боловсрол соёл шинжилгээ спортын яамны бодлогоч үүнд чиглэгдэж байна. Сургуулийн өмнөх боловсролын асуудал онцгой байр суурийг эзлэх ёстой. Сургуулийн өмнөх нас бол хүүхдийн хөгжил төлөвшлийн хамгийн эрчимтэй хүний хөгжлийн суурь чухал үе байдаг. Монгол Улсын Их Хурлын 2015 оны 12-р тогтоолоор батлсан төрөөс боловсролын талаарх баримтлах бодлого сургуулийн өмнөх боловсролыг хүүхэд сургах, сургууль бэлтгэх гэсэн зорилгоос илүүтэйгээр хүний хөгжлийн үндэс, өөрийн онцлог, чадвар, бүтээлч үйлэрийг хөгжих насан туршийн боловсролын суурь үе хэмээн хөгжүүлнэ гэж заасан байдаг. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагууд бага насны хүүхдийн нас итгэн онцлог тохируулан хөгжүүлэх үйл ажиллагаа тогтоомын хэлбрээр сургалтыг зохион байгуулж хүүхэд өөрийгөө илэрхийлэх, өөртөө үйлчлэх, хамтран тоглох, өөрийн бүхий л мэдрэхүйгээрээ бодит байдалд оролцож, туршиж, юмс үзэгдлийг танин мэдэх, хамгийн гол нь эхлээрээ зөв ярьж, хүнтэй зөв харилцаж, бусдыг сонсох, хүндлэх чадварыг багаас нь эзэмшүүлэх нь чухал юм аа. Энэ үзэл баримтлал хүүхдүүлтэй арга зүй манай Дорногийн сургуулийн өмнөх боловсролын багш нар хамгийн сайн тусган хэрэгжүүлж байгаа гэдэгт эргэлзэхгүй байна. Цэцэрлэгийн багш нарт хүүхэд бүрт төрч ажиллах боломж алдагдаж зарим цэцэрлэгийн нэг ангид байх хүүхдийн тоо ноорм хэмжээнээс хит олноороо давсан тохиолдолд манайд нийтлэг байна. Цаашид нэг ангид байх хүүхдийн тоо ноорм хэмжээнд нь барьж ажиллах ээлжийн багштай болох
дуу хөгжмийн багшийн хангалтыг нэмэгдүүлэх, аймгийн хөгжлийн бодлоготой уялдуулан сум багуудад хүүхдийн цэцэрлэг шинээр барих, зарим цэцэрлэгүүдийн хүчин чадлыг нэмэгдүүлэн өргөтгөх, сургуулийн өмнөх боловсрол олох, хувилбарт сургалт байгуулгын цэцэрлэгийг байгуулахыг хөөхөлн дэмжих болно. Баг насны хүүхдийг бүх насны хүмүүсийн насан туршдаа тасралтгүй суралцах боломжийг нээж, насан туршийн боловсролын төвийг байгуулан ажиллуулна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн онцлог суралцах чадамж, сонирхол хэрэгцээнд сургалтын арга зүйг нэвтрүүлж, боловсролд тэгш хамруулах бодлогыг баримтлана. Мөн сургууль цэцэрлэгийн хүүхд хамгааллын бодлогын хэрэгжилтийг хангахад салбарын бусад байгууллагатайгаа хамтран ажиллана. Дөрөвт нь хүүхдийн эрүүл мэнд, орчны эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулахад анхаарна. Цэцэрлэг сургууль дотор байр бүрт ундны усны эрүүл мэнд, бие зас газрын эрүүл ахуйн шаардлага хангасан үйлчлэгийг бий болгохыг онцлон анхаарлах шаардлагатай байгаа. Хүн эхлээд бие засах соёлд суралцах ёстой. Иймд боловсон ариун цэврийн байгууламж төслийг аймгийн засаг даргын санаачлагаар 2018 оноос эхлэн Mobicom корпорацтай хамтран сумдын сургууль цэцэрлэг дотор байрыг хамруулан хэрэгжүүлэхээр өнөөдөр тооцоо судалгааны ажлууд хийгдэж байна. Энэхүү төсөлд 2018 онд нийт 5 сумын сургууль цэцэрлэг дотор байрыг 2020 он гэхэд бүх сумын сургууль цэцэрлэг дотор байруудыг үе шаттай хамруулах юм а. Өөрөөр хэлбэл аймгийн бүх сургууль цэцэрлэг боловсон ариун цэврийн байгууламжтай болно. Энэхүү ажлыг эхлүүлэх, хэрэгжүүлэхэд манай сургууль цэцэрлэгийн удирдлагууд, багш нар идэвх санаачлагтай ажиллана гэдэгт итгэлтэй байна. Мөн сургууль цэцэрлэгийн хүүхдийн тоотой уялдуулан эрүүл ахуйч эмчтэй байх, хүүхдийн цэцэрлэгийг төшөлтөн зуны сувилал, сургуулийг төшөлтөн зусан сургуультуудыг зохион байгуулах боломжийг бид судлан хэрэгжүүлнэ. Тавд нь хүүхдийн хүмүүжил төлөвшөлт онцгой анхаарна. Сэтгэл судлалын шинжилгээнд хүний хөгжлийн хамгийн эрчимтэй үе хүүхэд наснд, тэр дундаа 2-5 наснд бүрддэг гэж үздэг. Тэгвэл хүн байхын төлөвшлийг бага наснаас нь зөв таньж олох нь эцэг их, багш сургууль хүмүүжүүлэгчид та бидний үүрэг билээ. Иймд бид хүн болох багаасаа орон нутгийн хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлэх болсноо өнөөдөр мэдэгдэж байна. Хүүхдийг хүн болгож Монголын соёл уламжлал, үндэсний дархлааг бэхжүүлэх нь аль ч улс үндэстний баримтлах бодлогын стратеги байх ёстой. Сүүлийн үед боловсрал зөвхөн хүнд мэдлэг олоход төлхөө анхаарч, хүүхдийг хүн болгож хүнийг төлөвшүүлэх тал дээр бага анхаарч байна гэж шүүмжлэл их гарч байна. Хичнээн өндөр мэдлэг боловсралтай ч зөв хандлага, ёс суртахуун, хүмүүжлэгүү хүмүүс олширвал манай боловсролын салбарын үндсэн зорилго алдагдахад хүрнэ. Ийм учраас хүүхдийг зан заншил, ёс суртахууны хувьд төлөвшүүлэх нь манай боловсролын салбарын анхаарах шийдвэрлэх ёстой нэгэн чухал асуудал болоод байгаа юм а. Үндснийхээ хэл, соёл, уламжлалыг хүүхэд залуучууд маань эзэмшиж, эрхэмлэж явах учиртай. Энэ асуудалч гэсэн хүний хүн болгон төлөвшүүлэх, хөгжүүлэхэд хамааралтай. Өөрөөр хэлбэл сургууль, цэцэрлэг нь хүүхэд хөгжлийн төв байх нөхцөлийг бид бүрдүүлэх болно. 2017 онд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 2 сургуульд хүүхэд хөгжлийн төв байгуулагдсан. Цаашид бүх сургууль цэцэрлэгт хүүхэд хөгжлийн төвийг үе шаттай байгуулж, сургууль цэцэрлэгийн орчин нь бүхэлдээ хүний хөгжил төлөвшлийн ээлтэй орчин байх зарчмыг баримтлан ажиллая. Өөрөөр хэлбэл боловсролын орчин хүний хөгжлийн төв байх хөгжлийн зорилтын хүрээнд ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн багшийн, суралцагчийн, эцэг эхийн, үйлчлүүлэгчийн хөгжлийн ээлтэй орчин байх учиртай. Хүний хөгжлийн ээлтэй орчин гэдэгт сэтгэл зүйн, үйлийн, материаллог, санхүүгийн гэх зэрэг бүх орчин хамаарч байгаа. Иймээс бид хүний хөгжлийн асуудлыг дан ганц нэг субъектив талаас нь харах бус цогц байдлаар нь харж бүтээх, байгуулах ёстой гэж үзэж байна. Энэ бол эрхэм багш нар та бидний оюун санаа, зорилго, хүч хөдөлмөрөө нэгтгэн хамтдаа хийж хэрэгжүүлэх ажил юм а. Эрхэм багш удирдах ажилтнуудаа. Эцэст нь хичээлийн шинжил, өвлөлттэй бэлтгэлийг хангах цаг үеийн асуудалд та бүхний анхаарлыг хандуулахыг хүсэж байна. Суралцагчид 2017-18 оны хичээлийн жилд сургуулийн өмнөх боловсролын төрийн 29
хувийн 8 нийт 37 цэцэрлэгт ердийн болон хувилбарт сургалтаар нийт 7010 хүүхэд хамрагдана. Энэ нь өмнөх оноос 530 хүүхдээр нэмэгдэж хамран сургалтыг 2 пунктээр буюу 85% хүргэх юм а. Шинээр төрийн өмчийн 9-р 15-р цэцэрлэг хувийн хөвшлийн Зугаатай ордон, Саруул ирээдүй, Нарлаг ордон зэрэг нийтдээ 5 цэцэрлэг элсэлтэд авч өнөөдөр сургуулийн өмнөх боловсролын үйлчлэгээ үзүүлэх бэлтгэлээ хангаж байна. Мөн нийт төрийн өмчийн 6 цэцэрлэгийн барилга байгууламжийн дотоод нөөцөд тулгуурлан нийт 10 бүлэг нэмэгдүүлэхээр төлөвлөж байна. Ерөнхий боловсролын төрийн 23, хувийн 3, нийт 26 сургуульд нийтдээ 15156 суралцагч суралцах бөгөөд энэ нь өмнөх онтой харьцуулахад ерөнхий боловсролын сургуульд суралцах хүүхдийн тоо 829 хүүхдээр нэмэгдэнэ. Мөн 1-р ангид 1792 хүүхэд элсэн суралцаж өнгөрсөн оныхоос 100 хүүхдээр нэмэгдэх төлөвтэй байна. Сургууль цэцэрлэг дотор байрны засварын ажлын гүйцэтгэлийн талаар товчхон танилцуулъя. Баян сумын сургуулийн 640 хүүхдийн барилгын ажлын гүйцэтгэл 80% та явж байна. Олон жил царцагдсан энэхүү сургуулийн барилгын ажлыг яаралтай дуусгах шаардлагатай байгаа. 2017 онд ерөнхий боловсролын 6 сургууль, 3 цэцэрлэг, биеийн тамир спортын газар, номын сангийн барилга болон дээврийн засварт нийтдээ 557.6 сая төгрөгийн засварын ажил хийгдэж байна. Өнөөдрийн байдлаар Хэрлэн сумын 10-р цэцэрлэг, 8, 11-р сургууль, Халахгол сумын Ялалт баг, Цагаан уу сумын сургуулийн засварын ажлууд 100% гүйцэтгэлтэй дуусч, шинэ хичээлийн жилийн бэлтгэл хангагдаад байна. Харин Чулуун хороод сумын цэцэрлэгийн дээврийн засвар 50%, 14-р цэцэрлэгийн дээврийн засвар 75%, Халахгол сумын ерөнхий боловсролын сургуулийн засвар 5% гүйцэтгэлтэй байгаад онцгой анхаарч эдгээр сургууль цэцэрлэгийн засварын ажлыг чанартай хийж дуусгахыг үүрэг болгож байна. Хөгжлийн үрийг тарьгч эрхэм багш нараа, Дорнот аймгийн боловсрол соёл урлагийн салбарын хөгжлийг хамтдаа тодорхойлохын төлөө та бүхнээс гарсан үр дүндээ санал санаачлалыг сонсож дэмжин ажиллах болно. Бидэнд өөрсдийнхөө болон ирээдүйн хойч үе улмаар улс орон нутгийнхаа хөгжлийн төлөө хамтдаа хийж хэрэгжүүлэх ажил их байна. Та бүхнийхээ эрэг хандлага, гэгэн оюун, мэдлэг чадвар, бүтээсэн амжилт, арим баялаг туршлагатай гүн хүндэтгэл илэрхийлж цаашдынх нь хийж бүтээх үйлсэд улам их амжилтыг хүсэн ёроё. Баярлалаа. За, наслмад ордлоо баярлалаа.